ゴミよりもあなたгэдэг. Японд сүүлийн үед минттэй бүтээгдэхүүн аягүй их зарлагдаад байгаа. За, ингээд энэ дөрвөн минттэй минт чокоминто чокоминт тэ гурван бүтээгдэхүүн байна. Одоо тав дахь нь чокоминто чокоминто ice cream, чокоминто тарт, чокоминто куки, чокоминто кейк, чокоминто кейк байна. Чокоминто ice cream. Сая бараг ойрхон байдаг бүх convenience store хайж явж үзлээ. Уг нь дээхэн үед нэг юу харсан байхгүй. Минттэй drink уух юм харсан байхгүй. Тэгээ сая бүр хайгаад хайгаад олсонгүй. Тэгээд даруулга болгоод energy drink. Минт мартаж байна. Тэгээ бүр эдрийг харсан чинь бүр яалч идмээр санагдаад. Гоё. Минттэй гэхээр л яг тийм нэг аймар юу гэдэг гаатай бох шиг гэх юм уу, тийм бол биш. Хөнгөн тийм нэг минт сэнгэнсэн бол биш, бүр гоё минт шүү гэсэн тийм нэг амтыг оруулж. Чокоминто жинхэнээсээ кейк гэнэ. Дотроо бас нэг ууттай. Рулет маяг юм уу даа. Шоколадных нь үнэр нь нэмэгдэж чинь, тэгээд давхараа тэгээд юу минтний үнэр нь нэмэгдэж чинь. Мм. Аа, тийм бүгд гоё юм байна. Яаж ингэж шоколадтай тэгснээ минтийг холиод идье гэж төсөөлдөг байна. Тэгээ Японд нэг ийм ice cream гэдэг нэг ийм хамтлаг байгаад байгаа байхгүй. Тэгээд тэр нэлээд тренд болоод байгаа зүйл нэг Ruby чан нани га суки гэдэг асуухаар чокоминто ёримо аната гэдэг. Тэгээ тэр нь бас ингээд ийм шоколадтай минттэй бүтээгдэхүүнүүдийг аягүй их тийм тренд болгоод ах шиг байгаа. Чокоминто куки чадлах. Энэ юм дөрвөн ширхэгтэй. Тэр drink time out. За, чокоминто куки. Эндээс л яг л гоё печеньийн үнэр өсөж байна. Аймар айхтар гүнзгий минт нь бол амтагдахгүй. Кукинийх нь амт нь илүү давамгайлаад юм уу яагаад байгаа. Яг хэлэн дээр үлдэж чад минтнийх нь нэртэд амтагдаад байх юм. За, чокоминто тарт гэнэ. Энэ чинь харин гоё харагдаад байх юм. Үнэр бас нээх минт үнэртэхгүй. Айгуу гоё зохицолгоотой амтагдаж байна. 30% минт нь амтагдаад 70% нь одоо энэ шоколадтай тарт нэг амтагдаад. Та нар Японд ирэх юм бол сонирхоод үзсэн. Гоё сэтгэсэн гар байна. Айгуу гоё амт. Хамгийн сүүлийнх Chocomento ice cream. Chocomentoよりもあなたгэдэг. Бас гоё. Гоё. 40% минт надад юм уу? Японд ирэх боломж олдох юм бол эргэлзээгүйгээр чокоминт аваад чокоминттэй бүтээгдэхүүнүүдийг аваад ирж болохоор л юм биш. Миний төсөөллөөр бол бүр аймар аймар минт амтагдах юм байх даа гэж төсөөлсөн ер нь бол 30-аас 40% та минт, аа тэгээд үлдсэн амтууд нь орж ирж байна. Одоо энэний бичэн нь ороод ирэнгүүт минтний амт нь улам бага зэрэг дарагдчих. Энэ дөрөв өндөрлөж байна. Бүгдээрээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.